Хүмүүндэд ноё татагтай та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Дэлхийд дахинд нас баралтын тэргүүлэх 10 шалтгааны нэг нь сүрэн өвчин болжээ. Энэ өвчин эмчлэгдэж, эдгэрдэх хэдий ч 2000 оноос хойш 30 сая гаруй хүн нас барж байгаагийн дийлэнх нь Аз болон Африкийн улс орнуудад тохиолдож байна. Хэдийгээр дэлхийн нийт COVID-19 цар тахлын нийгмийн эрүүл мэндийн тулгымдсан асуудал болж байгаа ч бусад халдварт өвчний тусламж үйлчилгээг охирдуулахгүй байх нь нэн чухал юм а. Сүрэтэй тэмцэх үйл хэрэгт олон нийтийн анхаарлыг хандуулах хүн бүрийн хүчин чармаалт гэж чухал гэдгийг сурталчилан таниулах зорилгоор дэлхийн улс орнуудад 1998 оноос хойш сүрэн өвчнөд тэмцэх дэлхийн өдрийг бол тэмдэглэн ирсэн түүхтэй. 2021 оны энэ өдөр цаг явсаар байна хэмээн дэлхийн нийтээр сүрэн өвчнийг устгах амлалтаа биелүүлэхийг анхааруулж биднээс ихий хийж бүтээх эрч хүч, шин санаа санаачлагтай ажиллахыг бол шаардаж байна. Монгол улсын дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Номхон далайн баруун бүсийн сүрэгийн өвчлөлийн өндөртөө 7.1 орж байна. Манай улсад бүртгэгдэж буй нийт халдварт өвчний 10% сүрэгийн өвчний эзэлж жилд 4000 орчим сүрэгийн шин тохиолдол бүртгэгдэж нас баралтаараа халдварт өвчний дотор 1-дүгээрт орж байна. 2020 оны жилийн эцсийн байдлаар улсын хэмжээнд 3329 шин сүрэгийн тохиолдол бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 295 тохиолдол буюу 8.6%-аар бүрсэн үзүүлэлттэй гарсан. 2013 оноос 2014 онд хийгдсэн Монгол улс дахь сүрэгийн тархалтын түвшин тодорхойлох судалгаагаар бид сүрэгээр өвчлсөн 3 хүн тутмын зөвхөн нэгийг илрүүлж байгааг бол тодорхойлсон. Энэ нь одоо бид цаашид хамтран үйл ажиллагаагаа өргөжүүлж зөвхөн салбар дотроо бус нийгмийн халамж, боловсрал, батлан хамгаалах, хэвлэл мэдээлэл зэрэг төрийн болон төрийн бус дотоодын болон олон улсын байгууллагуудтай үйл ажиллагаагаа нэгтгэн зүтгэх нийн шаардлагатай байгааг харуулж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийн дагуу эрипомицин олон эмэнд эсвэртэй сүрэгийн эмчилгээний хугацааг богиносгосноор өвчтөн дээлтэй болсон. Цаашдаа тарилгахгүй богино хугацаанд эмчилгээ хийх боломжийг бол бүрдүүлсэн. Хэдийгээр сүүлийн жилүүдэд энэ өвчнөд тэмцэхийн тулд төсөл хөтөлбөрүүд их хэрэгжүүлж, онцлогоо эмчилгээ сүүлийн үеийн тоног төхөөрөмжүүд онцлоор эмчилгээ хэрэгжилж байгаа хэдий ч өвчлөл, тархалт, нас баралт, дөрвтэй бүр байгааг бол анхаарч ажиллах шаардлагатай байна. Өнөөдөр дэлхийн нийтийг өмнөө сөхрүүлээд байгаа шинэ COVID-19-ийн цар тахлын нөхцөл байдал манай улсад хүн зорилтуудыг авчирч байна. Манай улсад COVID-19-ийн анхны зөвлөгдсөн тохиолдол 2020 оны 3 сарын 10-нд бүртгэснээс хойш өнөөдрийн байдлаар 4000 гаруй тохиолдол бүртгэгдэж бүртгэгдэх тохиолдлын тоо бол нэмэгдэж байна. Цар тахлын нөхцөл байдал нь сүрэгийн тусламж үйлчилгээнд тодорхой хэмжээнд нөлөөлөх нь дамжиггүй байна. Сүрэгийн эмчилгээнтэй өвчтнүүдийн 37% нь диспансерын, 30% нь сум өрхийн эрүүл мэндийн төвийн, 26% нь сайн дурын идэвхтний хяналтанд, 15% нь цахим хяналттай эмчилгээ хийлгэж байна. Дэлхийд дахинд цаг явсаар байна. Бид анхааралтай авч сүрэгүү ирээдүйн төлөө хамтдаа ихийг хийж бүтээж, сүрэгүү эрүүл аюулгүй бүс болохын төлөө хамтдаа хичээцгээе. Анхаарал хандуулсан баярлалаа.